Сүрд бүсгүй Бямберт новогта жаргалта. Хин нэгний дарамт шахалтгүйгээр цэвэр хайр сэтгэлийн үндсэн дээр Батуул овогтой үр цайхыг нөхрөө болохыг зөвшөөрч байна уу? Үгүй ээ. Ее. Тэцэрэг гинэ. Юу болоод байгаа би яах вэ? Баясаа таны хэлдэг үнэ шүү дээ. Энэ хурим болохгүй. Хавсраа ирэх мангтай ноёдоо. За багийн хэмжээний техникийн санал гарсан байна. Хадагтай ноёд та бүхэн одоо суудалтаа сууж агаад хэсгийн хормын дараа манай хормын үйл ажиллагаа албан ёсоор үргэлжлэн явах болно. За хэсгийн хормод хоорондоо бас Баясаахыг шахаад. хэсгийн хормыг та бүхэнд үлдээ. Одохгүй эргээд олцгаая. Маш их баярлалаа та бүхэндээ. Үрээ шууд уурал. Чи юу гэсэн юм? Би юу гэсэн бэ? Чи юу гэсэн? Хөөе. Чи манай ихнэрт юу гэсэн болохоор манай ихнэр гараа явж байгаа хөөе. Бай чи. Хөөе. Чи юу гэсэн юм бэ хөөе? Би юу гэсэн? Аа? Юу ч үгүй шүү дээ. Хөөе. Би ихнэрт. Хөөе. Баясаа хөөе. Чи манай ихнэрт яг юугаа хэлсэн болохоор манай ихнэр ингээд намайг хаяа гараа явчихж байгаа юм бэ хөөе. Түрүү зоргоо ярьж тохироо хөрмөө хий бари болсон юм сте. Одоо гинт яагаад байгаа юм? За мэдээ ард ардлынхаа өрөөнд ороод ирчих. Ард марл руу ороод авчих. Зүгээр бай чи хөөе. Үрээ хүмүүсээ гэд энэ хүмүүс рүү зэрэгэл рүү хэлээд. Хүмүүсээ хөөе. Энэ баясаа хөөе шүү дээ. Манай ихнэртээ сая энэ арын өрөөнд заварч исэн байхгүй юу? За хөөе. За тэгээ одоо баясаа руу шууд дээр. Тий.